Манай улсын сүүний зах зээл дээр жилд 45 сая литр бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай Апу компанийн сүүний шинэлтүр 2014 оны 6 дугаар сараас үйл ажиллагаа эхлүүлсэн. Сүүний үйлдвэр нь Улаанбаатар хот болон Төв аймгийн нутгуудаар сүүц цуглуулах 12 цэг байршуулж 340 орчим малчит фермүүдэр өдөрт 60-80 тонн шингэн сүүх хүлээн авч фермийн ажхуйтай байнгын хамтан ажиллагаа тогтоож фермийн үнэний сүүг үйлдвэрлэлдээ ашиглаж байна. Сүүгээ бэлтгэхний нийлүүлэлтээ тухай бүрт нь сав бүрээс бид нийт 8 төрлийн шинжилгээ хийж авдаг. Одоогоор зуны үйлдвэрлэл бид дээтл нь 80-100 тонн хүртэл сүүгүүдээ авдаг. Одоогоор бид нэр 20-30 тонн сүүглэж авч байна. Малчин үрхийн үнэний шинхэн сүүг тусгай зөөвөрлөгч машинаар сүүний үйлдвэрт хүргэж, сайн, маамуу, цэвэр сүүгсэн 21 нэр төрлийн бүтээгдэхүүн болон үйлдвэрлэгдэж байгаа юм а. Сүүний үйлдвэрийн тухайд фермийн сүүг хүлээн авч, milk analyzer гэх төхөөрөмжөөр сүүний дээжнэс богино хугацаанд 8 үзүүлэлтийн шинжилгээг авдаг. Хэрэв шинжилгээний хариу тааруу гарвал сүүг ферм руу буцаадаг бол эрүүл аюулгүй байх юм бол цаашд үйлдвэрлэлд ашиглахаар явуулдаг. Тодорхойлбол олон улсын стандартын дагуу лабораторийн шинжилгээг явуулж, тухайн сүүнд антибиотик, соматикс, бруцеллез, микробиологийн шинжилгээ хийдэг. Дэлхийн стандартад тусгаснаар соматикс 500 мянгаас дээшгүй байхаар тогтоосон, харин манай улсын үхрийн сүүнийх зохих хэмжээ буюу 100 мянгаас 200 мянга байтхан чанартай аюулгүй сүүг хэрэглэгчд хүргэх явдал болж байна. Сүүг лабораторийн шинжилгээнд оруулсны дараагаар өндөр хэмт буюу 95 хэмт ариутгаж, ариутгсан сүүг тараг болон сүүний шугам руу дамжуулдаг байна. Шингэн сүүг 95 градус хүртэл халаагаад хөргөж савлж гаргадаг. Энэ сүү маань пастеризац хийсэн сүү. Хүнд өвчин үүсгэх нэг устгаад шууд уух зориултаа цай сүлдэхэд аль ч үед хэрэглэх боломжтой тийм шин сүү гаргачих. Манай технологийн нэг онцлог нь бид нэр үнэний шинхэн саасан сүү маань янз бүрийн замаар бас нэн ор үржих боломжтой. Энэ нэгийн 99% хүртэл ялгах тийм бакта фуг гэдээ бас юм спиратор байгаа. Энэ маань бол манай бас нэг технологийн давуу тал байна. Сүүний савлгааны тухайд Шивэд улсын Эколин гэдгээр онцлогтой энэхүү савлгаа нь баталгаатай хөнгөн шин чанартай бөгөөд гаднаас гэрэл үнэр амт нэвтрүүлэхгүй. Түншлэг үйлдвэрийн тухайд дэлхийн чанараараа тэргүүлдэг холбооны бүгд найрамдах Герман улсын GIA компанийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон иж бүрэн бүрэн автомат үйл ажиллагаатай нь Монголын анхны бүрэн автомат сүүний үйлдвэр гэдгийг илтгэж байна. Түнчлэн шууд малчин үрхийн фермийн сүүг шууд ариутгаж савлаж байгаа учраас хэрэглэгчдийн ардэр чанартай бүтээгдэхүүн хүрч байна. Мөн хадгалалтын гормын тухай сүүг үйлдвэрлэснээс 7-10 хоногийн дотор хэрэглэх шаардлагатай учраас эндээс ямар нэгэн хугацааг уртасгах зорилготой хүнсний бодис ашиглахгүй гэдгийг харж байна.